Тэгэл ерөөсөө өвчин бол одоо хэлхий байсан. Зүүн талын бөөр том улиг гайтай байсан. Тэр хүнийг сая нөө эрт илрүүлгээр хөгсжүүлэхийг үзсэн, их багассан байна гэж хэлээ. Тэгээ нойруулчирхай бол их өвддөг байсан. Түрүүндийн ч их өвддөг байсан. Эхлээд 5 жил уугаад бол гайгүй болцсон байсан. Одоо нойруулчирхай сая илрүүлэлтээр бол ер нь гайгүй байна гэж хэлээ. Ер нь амин чанарыг ууснаас хойш бол миний бие одоо нойрондоо сайн, ядаргаа багатай, амралт мамралт нэг совил мовил юухан байцсан. Энийгээ уугаал зунд нэг сар юм 2 сар хөдөө малдаар дүүгийндээ очиж амраал тэгэл хүрээд ирдэг болсон. Эмнэлэг мэмнэлэгт хэвтэх тийм юм байхгүй болсон. Манайхан ч одоо надад 80 гарцсан гэхэд үнэмшдэггүй шүү дээ. Та яагаад улам ийм сайхан бие чи эрүүл чийрэг байгаад байл гэдэг юм. Тэгээд би нэг сурталчдгийн амин чанарыг хүч та нарын сааж байгаа сарлагын чи сүүгээр л би одоо ингэж тэжээгдэж явж шүү дээ. Та нар авч уугаач элэг мөө ходоод мөө нойруулчирхай мөө цөс мөө л гэдэг юм. Энээс авч уугаач намаалын чи сүүгээр л хийж байгаа шүү. Тэгэл ярьдгийн 10-аад хүүхдэд тэгэл авч 30 40 гаруй юм байна. Тэднүүдийн нэг 90 хүртлээ өсгөчих юмсан л гэж бодож. Толгой түрүү өвддөг байсан. Даралт ихэсдэг байсан, одоо үгүй шүү. Угаасаа их сайхан болсон. Тэгэл энэ үүнийг бий болгосон улсад л их талархдаг юм даа. Тэгээ энэ үүнийг хөгжүүлж байгаа та нартай их талархдаг.